Хоёр компани захирлаа. Холдоорой, хөөе, холдоорой, холдоорой. Холдооч, холдоорой гүүгээрэй. Холдоо. За, маш харамсалтай юм байна. Бүх шатын орд нэг байк байж байхад хүн хараас машиныг гаргаж ирсэн болохоор гал гарлаа. Энэ юунаас үүдэлтэй вэ гэхээр юунаас эргээд мотогоо зөв парклахгүй чи яг авч байгаа юм. Иргэд мотоогоо зөв парклахгүй машинаа ч гэсэн мото байгааг мэдсээрээ шалгаж ирж байгаагаас мэдж байгаа. За тэгэхээр энд гурван хүн ухаан алдсан байгаа бөгөөд цагдаагийн байгууллагаас ямар нэгэн ирээгүй байна. Таван хүн ухаан алдсан байгаа бөгөөд тэр унтсан байж дугаагач биз та. Таван ухаан алдсан байгаа бөгөөд одоо цагдаа болон эмнэлгийн ажилтнууд ирээгүй байна. За, тийм болохоор манай нутгийн иргээс манай хотын иргэд сэтгэл гарган одоо машинаа хүргэж өгөх гэж байна. За, газар дээрээс сурвалжилсан Кристалс Кинслээ байлаа. Баярлалаа. A few moments later. За, та бүхэн сайн харлаа шүү дээ. Мото онцолж манай иргэдийн аймнаас ирсэн байна. 55 хогшдог гэмт хэрэг. Энэ дээр цагдаагийн байгууллагаас нэг ч хүн ирсэнгүй. Энэ хэрэг хаана болсон вэ гэхээр Бүрэн шат дээр болсон бөгөөд яг хажууд нь цагдаагийн эс байгаа мөртлөө цагдаа нар 5-5 ухааж байхад нэг ч ирсэн. Энэ цагдаа нарын хариуцлага байдал уу эсвэл иргэдийн хариуцлага байдал уу? Энийг хэн ч мэдэхгүй юм аа. За, Viz News байлаа. Баярлалаа. Сурсыг бэлтгэсэн Кристалс Кинзила, зураглаач Александр Иванович. Баярлалаа.